Дэлхийн үндэсний комисс нийслэлийн цагдаагийн газартай хамтран нийслэл хотод барьцаалан зөвлөх үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдэд шалгалт хийсэн байна. За нийслэлийн хэмжээнд бол 532 аж ахуйн нэгж барьцаалан зөвлөх үйл ажиллагаа явуулдаг байна. За хяналт шалгалтын явцд бол эдгээрийн 50 нь тусгай зөвшөөрөл байхгүй үйл ажиллагаа явуулж байсан нь илэрчээ. Хүний эрхийн үндэсний комисс Улаанбаатар хотын цагдаагийн газартай хамтран энэ оны 10 дугаар сарын 17-ноос 28-ны хооронд нийслэлийн хэмжээнд барьцаалан зөвлөх үйлчлэгээ буюу ламбардны үйл ажиллагаа явуулж байгаа газруудад хяналт шалгалтыг явуулсан байна. Шалгалтыг нийслэлийн хаанул сонгон хайрхан Чингэлтэй, Сүхбаатар, Баянзүрх, Баянгол дүүргүүдэд явуулжээ. Ламбардууд маань Монгол улсын стандарт үйл ажиллагааг болох стандарттаа биелүүлж ажилтгу. Харуул хамгаалт таймерын хяналт болон тохиолын систем тааруу. Иргэдээс хямд үнэтэй ижил авч хугацаа нь хэтэрсэн тохиолдолд иргэдийг хохирож хямд үнээр борлуулах гэсэн тийм зөрчлүүд нийтлэг зөрчлүүд бүтгэлүүд гарлаа. Өнөөдрийн байдлаар нийслэлийн хэмжээнд 532 аж ахуйн нэгж байгуулах барьцаалан зөвлөх үйл ажиллагаа явуулж байгаа юм. Шалгалтанд хамрагдсан барьцаалан зөвлөх үйлчлэгээ явуулж байгаа газруудад нийтлэг зөрчил тодтолоод илэрсэн байна. Тодорхойлох юм бол Монгол улсын үндсэн хууль, иргэний хууль зөрчсөн аж ахуйн нэгжийн үйл ажиллагаа явуулж буй газарт тусгай зөвшөөрөл байхгүй, мөн барьцаалан зөвлөх стандарт мөрддөггүй, өөрсдийн дур зоргоороо хүү тогтоодог зэрэг зөрчлүүд илэрчээ. Монгол улсын энэ стандарт бол 18 зүйл залтан маш сайн стандарт байгаа. Тэгээ энэ стандартыг мэддэг, тэрийг хэрэгжүүлдэг ламбардууд өнөөдөр нэгч байсангүй харамсалтай. Хоёрдугаарт нь аж ахуйн нэгжийн тусгай зөвшөөрөл болон Монгол улсад хэрэгжиж байгаа энэ дөрвөн журмын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг ламбардууд ингээд аваад үсэх юм бол сүлжээ ламбардууд бол илүү бас гайгүй гарсан. За бусад одоо дагансан байдлаар үйл ажиллагаа явуулдаг ламбардуудын хувьд бол хууль бол стандартын шаардлага ерөөс хангахгүй байгаа. Манай улсад барьцаалан зөвлөх үйлчлэгийн талаар хууль эргэцүү орчин байхгүй байгаа юм. Энэ нь эргээд бусдын эзвэлсээ хямд үнэлгээгээр авах, хугацаа хэтэрсэн тохиолдолд хувьдаа зарж борлуулах, өөрсдөө дур мэдэн хүү тогтоох үндэс босоор байна. Сүүлийн жилүүдэд мөн барьцаалан зөвлөх үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдэд хулгайн эзвэлсийг бичиг баримтгүйгээр авсаар байгаа нь хулгайч нарыг өөвшүүлэх үйлдэл болсоор байгааг цагдаагийн байгууллагаас мэдэгдэж байна. Тиймээс иргэдийн эрх ашиг зөрчих үйлдэлийг таслан зогсоохын тулд барьцаалан зөвлөх үйлчлэгийн тавигдах хууль эргэцүү орчин шаардлагатай байна.